За бүгдээрээ сайн байцгаана уу? Солонгочannel подкастын солонгоо байна. Та бүхэндээ өдрийн мэндийг Өнгөр улсын Будапешт хотоос хүргэж байна. За өнөөдрийн дугаараар би та бүхэнтэй өөрийнхөө сонсдог архитектур, хот төлөвлөлт, дизайны 10 подкастыг танилцуулахаар бэлтгээд байна. Юуны түрүүнд хэрвээ та манай подкаст YouTube-ээр сонсож байгаа бол subscribe дараад дараа дараагийнхаа дугааруудыг цаг алдалгүй хүлээн авч сонсоорой. За ингээ бүгдээрээ подкастт орцгоё. Миний хамгийн ихэнд танилцуулах подкаст маань Architect podcast. Энэхүү подкастыг Америкийн архитектурууд болох Evan Troxel, Cormac Palin, Neil Pan хэмээх 3 залуу хамтран хөтлөн явуулдаг байгаа. Ерөнхийдөө 7 хоног эсвэл 2-7 хоног тутамдаа шинэ дугаарууд тавигддаг. Дугаар болгондоо тухайн 7 хоног эсвэл тухайн цаг үед болж үйл явдлыг эдгээр залуучуудын ажил дээр гарсан сонирхолтой бусдад хэрэг болох үед маш олон мэдээллийг хоорондоо ярилцдаг. Ерөнхийдөө маш энгийн үгээр яг 3 архитектор найзууд суугаад уулзаад буу халж байгаа маягаар ярилцдаг маш сонирхолтой подкаст байгаа. Энийг бол ерөнхийдөө шинэ дугаар 50 дахь болгонд нь бол сонсдог. Тэгээд маш их зүйлийг сурч авдаг байгаа шүү. За дараагийн подкаст маань Design Matters гэд подкаст байгаа. Анх 2005 оноос эхлэн олон нийтэд хүрч эхэлсэн уг подкаст маань одоогоор 15 жилийн хугацаанд хийгдэж байгаа дэлхийн хамгийн анхны дизайны подкаст юм байлаа. Уг подкастыг designer expert Debbie Millman хэмээх бүсгүй хөтлөн явуулдаг. Уг подкастаар маш олон төрлийн дизайны төлөөллүүд оролцож яриа хийж олон гоё сонирхолтой мэдээллүүдийг түгээдэг подкаст байгаа. Та бүхэнийг сонирхоод үзээрэй. 3 дахь танилцуулах подкаст маань DNA Design and Architecture. Уг подкастыг Francis Anderton хэмээх хөтлөгч Лос Анжелес хотоос хөтлөн явуулдаг бөгөөд маш сонирхолтой хот төлөвлөлтийн сэдвүүдийг болон архитектурын талаар олон зочдыг урин оролцуулж хэрэгцээтэй мэдээллүүдийг хуваалцдаг байгаа. Ялангуяа ирээдүйн хот төлөвлөлт, sustainability, urban design гэх мэтчлэн том өргөн хүрээний сэдвийг хэрвээ та сонирхдаг бол энэ подкастыг заавал сонсох хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Дөрөвдүгээрт танилцуулах подкаст маань 99% Invisible. Уг подкастыг Roman Mars хөтлөн явуулдаг ба 7 хоног тутамд архитектур, болон дизайны мэдээллийг бидэнд хүргэдэг байгаа. За 5 дугаарт The Business of Architecture. Уг подкастыг Enoch Sears хөтлөн явуулдаг бөгөөд архитектурын эргэн тойрон болон хэрхэн архитектурыг бизнес болгох талаар гайхалтай мэдээлэл зөвлөгөөнүүдийг хүргэдэг. Мөн зочдоор нь олон архитекторууд болон дизайнерууд оролцож хэрхэн тэдгээр хүмүүс бизнесээ босгосон талаар маш олон сонирхолтой ярилцлагуудыг хийдэг байгаа. Түүнчлэн яг энэ подкастыг сонсохоор хэрхэн архитектур майндсетийг бизнес болгох талаар оновчтой гоё зөвлөгөөнүүдийг авч чадах байгаа шүү. За тэгээд дараагийн танилцуулах подкаст маань AIA Podnet. Америкийн архитектуруудын институтээс эрхлэн гаргадаг AIA Podnet подкаст байгаа. Энэ подкастаар дэлхийн эргэн тойронд дах архитектурын мэдээллийг маш чухал өнцгөөс харан хийдэг подкаст байна. Ойролцоогоор 300 гаруй дугаарыг хэдийнэ хийчгээд байгаа бөгөөд та эндээс хүссэн мэдээлэл олж сонсох байх гэдэгт итгэлтэй байна. За үүний дараагаар 7 дугаар танилцуулах подкаст маань Vertical City. Энэ подкастаар тогтвортой хот төлөвлөлтийн талаар хэн бүхэнд ойлгомжтой байдлаар ярилцсан хийгддэг подкаст байгаа. Тэд дэлхийн алдартай архитекторуудыг болон хот төлөвлөгч, инженер, дизайнерууд, технологийн экспертүүдийг урьж оролцуулж подкастаа хийдэг. Тэндээс та бүхэн дэлхийд тулгамдаад байгаа олон асуудлуудад тодорхой шийдэл олж болохоор олон гоё дугааруудыг хийсэн байгаа. 8 дугаар танилцуулах подкаст маань Architecture Happy Hour.
За уг подкастын хөтлөгчөөр Laura and Larry гэх хоёр архитектор ажилладаг ба тэд та бидэнд архитектурын олон сонирхолтой сэдвүүдээр гоё арга барилуудын талаар ярилцлага хийж хоорондоо хөтлөн явуулдаг байгаа. Тухайлбал хэрхэн өөртөө таарсан зөв архитектурын компанийг сонгож ажиллах вэ? Түүнчлэн дадлага хийх карьераа хэрхэн амжилттай эхлүүлэх вэ гэх мэт үнэн кул зөвүүн ярианууд зөвлөгөөнүүдийг хийдэг байгаа. За үүний дараагаар 9-р танилцуулах подкаст маань дизайн сэтгүүлээс гарган явуулдаг face to face подкаст байгаа. Уг подкаст нь дэлхийн хамгийн алдартай архитектурын онлайн сэтгүүл болох design.com-оос саяхнаас гарган явуулж байгаа подкаст юм. 7 хоногийн 2 дахь өдөр тутамд шинэ дугаарууд тавигддаг бөгөөд зочдоор дэлхийн алдартай архитекторууд оролцдог. Тухайлбал David Chipperfield, Thomas Heatherwick, John Pawson гэх мэт архитекторууд аль хэдийнэ ярилцлага өгчихсөн байгаа. Сонсоод үзээрэй, маш сонирхолтой. За миний хамгийн сүүлд танилцуулах подкаст маань Talking Practice. Та бидний хамгийн сайн мэдих Harvard Graduate School of Design-аас бэлтгэн гаргадаг подкаст юм. Энэхүү подкаст маань уг подкастаар та бид дэлхийн топ архитекторуудын болон дизайнеруудын хэрхэн бүтээлээ тойрвдаг, яагаад ямар өнцгөөс харж ажилладаг, ажиллах арга барил гэх мэт маш олон хэрэгцээтэй ярилцлагуудыг хүлээн авч сонсох боломжтой. Та бүхэн заавал энэ подкастыг сонсоорой гэж миний хувийн зүгээс зөвлөх байна. За ингээд энэ дугаараараа би та бүхэндээ өөрийнхөө сонсдог 10 подкастыг танилцууллаа. Та бүхэнд хэрэг болох байх гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн өөрсдийнхөө сонсдог ялангуяа архитектур, хот төлөвлөлт, дизайн гэх мэрэгжлийн чиглэлийн подкастуудыг сонсдог бол доор комент хэсэгт нэрийг бичиж үлдээгээрэй. Бусадтайгаа бүгдээрээ бас мэдээлэл хуваалцгаая. За ингээд энэ дугаарыг хүлээн авч сонссон нийт сонсогчид та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараараа эргэн уулзтлаа. Түр баяртай. Subscribe дарахаа мартваа манайхаа. Bye bye.